Оргилд алимны мод шиг урган, амтад алим тэнд л урган, зүүн бээрийн хол замд зөндөө олон адал явдал зорьсон газраа хүрэхэд нь зүйрлэшгүй амтад алимнууд угтаа. Эртээ урдын цагт энэ дэлхийн хаан нэгтэй алимны худалдаач амьдран суудаг байж гэнэ. Зүгээр би бас хааны охиныг зүрх сэтгэлдээ нээлэг байж, хааны гүнж төгс төгөлдөр харц яндан үзэсгэлэнтэй. Охины эцэг хүн дээр өвдөж олон сарыг өнгөрөөсөн байв. Өөрийн биеийг эмчилсэн хүнтэй Хаан охиноо суулгана гэнэ шүү гэсэн зар алимны худалдаачны чихэнд сонсогдов. Хөвч гүний гүнд хөлхөргүй ойнцорхойд сүрлэг том царс модонд цорын ганц алим мурган аяа тэр алимыг идвэл амсан бүхэн эрүүл болж аз жаргалаар дүүрэн болдог гэж алимны худалдаач зөвлөжээ. Маргааш өглөө нэртлэн босоод маш гүн огцоров өндөр царс модон тулахад өнөөх цоргой цаль мурган царс модонд хүндлэл үзүүлж учраа хэлэн нэмэх ёслов. Хөгшин царс түүний хүслийг.